Вау, ямар аятайхан газар spawn хийчихвэ. За, шинэ бичлэгтээ тавтай морил guys. Тэгээд өнөөдрийн бичлэгээр яг ч юм гэхлээр за яг та нар бас тайлаас хараад ойлгосон л даа. Гэхдээ тайлбар хийцгээе. Би Minecraft-ыг креатив модоор бит хийж одоо Ender Dragon-ыг алах гэж үзнэ. Гэхдээ би энд байгаа ямар ч item ыг одоо энэ тойрогоос ямар ч item эндээс авах эрхгүй. Эндээ бол item нуудаа өөрийнхөө ямар нэгэн байдлаар олсон item нууд бол ашиглах бол эрх байгаа. Гэхдээ хэдүүлээ эндээс л item inventory-гоос л item авахгүй гэж ярьсан болохоос биш. Креатив модын одоо креатив модонд байдаг бусад бүх давуу талыг бүгдийг нь ашиглах боломжтой. Уул нь яг survival эхлүүлвэл их дажгүй газар байна. Тий. Бүр village-тэй ч юм байна. Вау. За, эндээс бол зэвсэгний юм бол олдохгүй маань, тэгэхээр хэдүүлээ айраг големыг алъя даа. Би одоо нэг үхнэ гэдгийг хүлээгээл нүцгэн гараараа зодоол зогсоол тий. Ямар ам бүхтэй юм бэ? Чиний төмөр надад хэрэгтэй байна. Төмрөө надаа өг. Төмрөө ёо, let's go. За, хэдүүлээ төмөртэй болсон. Тавхан ширхэг төмөртэй болж байгаа юм уу тий? Тэгээ тавхан ширхэг ч гэж тэ хэдүүлээ энийг ингэж чиж болно л доо. Ерхэд бол инвенторигоо л юм авахгүй гэсэн болохоос энэ бол креатив модын бас өөр нэгэн давуу тал болохоор энийг бол ашиглах боломж бол бүрэн байгаа. Оо, за гуйж дотор нь ямар нэгэн байдлаар зэвсэг байгаасай. Зэвсэг байгаасай please. Оо, гэхдээ хэдүүлээ нетер бол орч чадахаар болчлоо. Вау, let's go. За, шууд нетер орох юм шүү. Гэхдээ хэдүүлээ craft хийж чадахгүй болохоор нетерээс гарч ирчээд хэцүүтгэл юм байна даа. Хэрвээ ямар нэгэн байдлаар ганц ширхэг gold block той болчвол үгүй, хэдүүлээ gold block той болсон ч гэсэн бид нар crafting table хийж чадахгүй болохоор gold block ашиглаж чадахгүй юм байна. Тэгэхээр яа бас л хэцүү байна даа. За, ямар ч байсан strong college авч Fortress бол болсон. Надад нэг ширхэг байхад хангалттай мэдээжээр. Эхний гараас унасангүй. Ээж та энд дор chest байгаа. Энэ дотор chest байдаг. Ээ, nice. Ээ, nice. Ээ, nice. Ёстой гоё. Ёстой гоё шүү, ёстой гоё шүү. Ямар гоё юм болцож. Ээ, ёо, ёо, gold ууд нь олдоод идэв нацаа. Йоо, nice, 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 nice. Йоо, ямар гоё fortress. Яг бүр яах вэ гэж бодож байсан юмнууд нь холдоод идэв нацаа. За, одоо хэдүүлээ ямар нэгэн байдлаар Ender Pearl нэг ширхгийг олчвол тэгэл амьдрал цэцгэрлээ. Яг уу миний хувьд бол base ч нь олчвол бараг хамаагүй дээр юм шиг санагдчих. Тэрээ тэгээд хэрэгтэй их олон item ууд хэдүүлээ олж авах боломжтой болохоор. Өө, тэгсэн чи зүгээр base чинь ийм амархан болтгоос уу тий? За, чи эндээс чи надад хэрэгтэй юм гэх юм бол байхгүй байна. Тэг хэрэгтэй юм бол энд бол алга. Энэ чинь бараг нөгөө талдаас байдаг юм шүү. Тийм биш. What the let me go. Оо, looting-тэй. Оо, энэ сэлэмчээр надад хэрэг болно шүү. Энэ чинь жинхэнэ хэрэг болох хэд огчно. Оо, nice, nice. За, ер нь бол өөр юм бол байхгүй юм байна заяа. Тэгэхээр хэдүүлээ trade хийцгээе. За, trade хийхэд бол мэдээж кредитийн мод бас нэгэн давуу талыг ашиглацгаана. Шууд ингэж жагаад шороорой. Та явж болно. Цаашаа. Цаашаа яваарай. Цаашаа яваарай. Та явж болноос яваарай. Яваарай, яваарай, яваарай. Та бас явж болно. Яваарай. Яваарай, яваарай. Яваарай. Та бас явж болно. Яваарай, яваарай. Motherfuckers. Oh no, no л дөө. Үгүй битгий л дээ. Үгүй битгий л дээ guys. Та нар ямар өөдгүй юм бэ? Надаас ч нэг сүүзтэй ч хэрэгтэй item өгөхгүй л юм л дээ эд нар бол. Э байж миний inventory дүүрсэн. Тэгээд миний item ууд шууд creative юу руу явж ороод байна. Ender Pearl өгөөч. Ender Pearl өгөөч. Маш гэж миний за nice. Гурван ширхэг Ender Pearl хангалттай. За, хэдүүл одоо эндээс явцгаая. За, амьдрал амархан байлуу, what the fuck. Хэдүүлэнд нь хэрэгтэй item ууд бүгд байгаа. Энэ нь бол гэхдээ надад яг үнэндээ хэрэггүй. За, одоо хэдүүлээ аймар том асуудалтай байгаа нь яаж эдрийг craft хийх вэ гэдэг асуудал байна. Хэдүүлээ ерөөсө craft хийх ямар ч боломжгүй байгаа. Хэдүүлэнд нь ямар ч тийм боломж байхгүй байгаа. 2000 years later. Нар жаргаж чинь байна гэж. Дахиад шөнө болж байна. 20 минут хайлаа. Yay. Савана бэлдэж болцоо. Савана дээр чи харин бас crafting table байж болдог талтай. Бас байдаг. Бас байдаг. Ер нь савана дээр юм байдаг. Ер нь бол юм байдаг. Гэхдээ энд бол байхгүй юм байна л даа. No. Би яах юм бэ? No. No. Гуйж штэ. Crafting table. Crafting table. Crafting table. Өө, энд бүр ядууралт яхаа наац. Crafting table. Аа. За, энэ village crafting table байхгүй юм байна. Desert village олчвол болох байх. Гэхдээ desert ч олдохгүй юм байна л. За. 2000 years later. Эй, за вэж энд чи харин байх бол. Энэ ямар гоё дизайнтай юм бэ. За, энэ village-д байд юм даа, crafting table аймар их байдаг даа. Байдаг даа нэрээ танай village-д crafting table бол нэрээ хог нэгээрээ л байдаг даа. Хог нэгээрээ л crafting table байдаг даа. Ой, хайшаа юм бэ? Өө, за энэ за хэдүүлээ crafting table олсон. Oh, what the fuck? Доор. Ее, yo, let's go. Let's go. Йоо, ямар сайхан юм бэ. Хэдүүл яг юу яах хэвтэй болоо? За ингээ болоо. Йоо, let's go. За, stronghold хааны биш юм уу? Йоо, йоо. So much later that the old narrator got tired of waiting and they had to hire a new one. Үе, за. Оо, шууд доош. Let's go. За, доор байгаа юм. Йоо, ямар гоё юм бэ. За, уул stronghold хэсэг дээр ороод ирсэн л байх хэвтэй доо. Дахиад доош байдаг лөө. Эй, за, nice. За, эндээс шууд хэдүүлээ юу гаж авах вэ? Үгүй байна. What? Ай, за, portal room олсон. Цэгтээ байж. Одоо яагаад ч юм аймар сонирхол татаад байна. Энэ дотор юу байгаа бол гэж бодохоор. За, байсан байна. За, хэдүүлээ. Portal руугаа ороод тэгээд Ender Dragon-оо алцгаая. Өө, ямар сайхан амьдрал ээ. За, Ender Dragon ч те одоо creative mode бол энэ бол зүгээр тэр ялаа шүү дээ. За, Ender Dragon ч те тэгээд тэгэл хэцээцэд. За, миний хөгш одоо үхье зүгээр л үх. Йоо, би бүр ёо 40 минут суулаа шүү хийж болохгүй. Oh my god. 45 минут рекорд болсон байна. Одоо чамайг яс алахгүй бол энэ би бол дараа нь edit гэж нэрээ. Чамайг идэх гэж шүү. Оо, what the fuck, амжирцан авч. За, баяртай. Йоо, за, let's go. Let's go. Йоо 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 йоо. За, guys, тэгээ өнөөдөр бичлэгийн нүрүүд ингээд дуусгаад юм мэдээж бичлэг таалагдсан бол like болон subscribe дараарай. Subscribe дараарай ёо, би буруулчлаа. За, тэгээд бичлэгийн төгсгөл та бүхэнд хэлэхэд та бүхэн дунд өндөр болох хүсэлтэй хүн байх юм бол яг одоо энэ дээр харагдаж байгаа Instagram хаяг болон description хэсэг дээр байгаа манийхаа Discord сервер рүү ороод мэт шууд манилга хувь чатаар DM бичээрэй. За, тэгээд өндөр болох талаар би яг өөр дээр турсан хагас жилийн туршлага дээр яасан. Яг Монголд бараг хамгийн анхны яг ингэж орчуулаагүй яг хүний өөрийн бичсэн тийм e-book байгаа. Бараг Монгол бараг хамгийн анхны удаа гэх байх. Тэгээд зарж байгаа. Тэгээд эхний 20 хүнд 25% хөнгөлөлттэй зарна. Yeah. Тэгээд тэрийг аваад уншаад ойлгох юм бол нэрээ ойлгоод хэрэгжүүлээ явж чадах юм бол таныг өндөр болно. Би бол өөрийнхөө зүгээс батлан хэлье. So. За, би ер нь луг дахиад амжуулнаа..